сурагчийнх нь өөрийнх нь үн өөрөө 50,000-аас дээш сурагч өөрөөр хэлбэл 1200-аас 50,000 орчим төлж байгаа. Эннийхээ үнийн дүнгийн 20-40% нь үгийн л одоо төлбөрөө төлөөл сурагчгаа авч ашиглаад идэвлээ юм шиг. Тэндээс биш нэг сурагчгийн 50,000-аар түрээслэх гэсэн ойлголт байхгүй. Өөрөөр хэлбэл тэр багцийнхэн сурагчиг өөрөө 6 дугаар ангийн хүүхэд 15-6 төлөв нийт төрлийн сурагч хэрэгжилж байна гэж бодох юм бол яг сурагчийнхэн үнцэн үнээр тоотод үзэх юм бол тэр багцаараа нэг 50 орчим мянган төгрөг боллоо гэж бодоход тэр үнийн дүнгийнхаа 20-40% төлөөд ашиглаж чад цагаан намын сада тушаах юм байна.